сайн байцгаана. Өнөөдрийн мэнд хүргэе. Одоо нэг цохиулт асуулт байна. Яг энэ дөрвөн жилийн хугацаанд цаашдаа бид нар яг энэ газар тариалан хүмүүстэй аж ахуйн чиглэлээр тавьж байгаа энэ зорилтууд яг юу байгаа вэ? Бид нар яг энэ нөөтийн татрыг тэгснээр одоо тавьж байгаа зорилтууд хүрэх одоо ирэмэлж байгаа ажлуудын нэг болж чадж байгаа юу? За дээрэс нь энэ хөнгөж байгаа хэмжээгээр төсөвтөр үүсэх цоорхоо хаанаас юугаар яаж нөхөх вэ? За мөн 3 дугаар асуулт болохоор цаашдын газар тариалан хүмүүстэй аж ахуйн чиглэлийг эрчимжүүлнэ гэдэг нь ямар ямар ажлууд хийгдэх вэ? За дээрэс нь сая ярьж ийн химийн бордооны асуудлыг бол энэ уулуурхаан бас бүтээгдэхүүнээр нэгэлтэй. Тэгээ энэ тал дээр уулуурхаан яамтайгаа хамтраад тэр тал дээр судалгаа шинжилгээ хийлгэж байгаа юм байгаа юу гээ. За ер нь тэгээ цаашдаа бид нэрийг газар тариалангийн чиглэлээр хэрхэн яаж эрчимжүүлж ажиллах тал дээр нэг бодол юу байгаа вэ? Ерөн нэгдүгээр микрофон. Мэдсэхэн сайт харуулъя. За гавь гişний асуулт дээр үлээ. Цаашдаа бид нар энэ Атрын 441-ийн хүрээнд за одоо нийт 4-5 65% механикчулсан байна гэж үр тарайны тоног төхөөрөмж. Тэгэхээр бид нар энэ шинжлэх ухааныг 85% төргий гэсэн зорилтыг төвсөн байгаа. За хүнс ногоо тэр тусмаа төмс энэ хүнсний ногооны механикчлалт одоо нэг 40 орчим хөвтэй байгаа. За энийг бол нэг 60% төргнэ гэсэн энэ зорилтыг төвсөн. Ер нь энэ химийн бодистой холбоотой асуудал дээр хөдөөж хүү цаашдаа бид нар хөгжлийг юу жаж байгаа хэр цахим хөдөөж хүү мониторингийн системийг бид нар мониторинг буюу мушх системийг бүрэн хэрэгжүүлнэ энэ салбар дээр мал аж ахуй газар тариалангийн салбар дээр. Тэгэхээр энэ химийн бодис энэ ургамал хамгааллын бодисыг хэрэглээ импорт за мөн тэгээд тэр бүтээгдэхүүн хөрсний бордоо гэдэг энэ бүх хэрэглээ бол бид нар цахим бүртгэлжүүлсэн энэ цахим мониторингийн системийг хөдөөж хүн салбарт бүрэн нэвтрүүлнэ. Энийг бид нар арджин систем боיו хөдөөж хүн биржийн шинжилтэд уйжж энэ хөдөөж хүн бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар салбарын бий даасан эдийн засгийн байдлыг бий болох энэ суурийг тавина гэж харж байгаа. Эннийхээ хүрээнд бол тодорхой ажлуудыг одоо эхлүүлээд үр дүнгийн одоо бас гаргаа явж байна гэж хэлэх зүг баха. За өөрөө асуулаа. Дархан сэлэнгийн мөс нутгийг ер нь газар тариалангийн эрчимцэн бүс нутг эрчимцэн мал аж ахуйтай хамтран хослон үүсгүүлнэ гэсэн энэ зорилтын хүрээнд за дархан сэлэнгээс бол одоо засгийн газар шийдвэрээ гаргасан. Тэгэхээр бүс нутгаар зарласан байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар энэ дархан сэлэнгийн бүс нутгаас уламжлалт мал аж ахуй гарганаа. Тэгэхээр өнөөдрийн одоо буруу залдаад байгаа бас нэг шалтгаан бол одоо зөвхөн бэлчээрийн мал аж ахуйс болж одоо тариалчт манд хилдэг нэг 15-20 орчим хувийг бид нар одоо жил тариалсан тарайныхаа үр тарайныхаа 20% алдж байна гэж. Тэгэхээр бид нар энэ зохицуултыг хийхээр одоо бүс нутгийн аймгийн засгийн удирдлага хөдөөж хүн газруудтайгаа хамтраад энэ судалгааг бол хийж энэ шийдлийг бол энэ онд нь багтааж гаргана гэсэн ийм төлөвлөгөөтэй бид нар ажиллаж байна. За сөрөн ганх гүшүүнд микрофоог салтаа тодруулъя. За нэг хоёр зүйл тодруулгах юм аа. Тухайлбал одоо энэ гайл нүүдийн татрын чөлөөснөр тухайн аж ахуй нэгжүүд нь ямар хариуцлага үүлэх вэ? Тухайлбал одоо үн барих ч юм уу эсвэл эргээгээд одоо яг бидний одоо энэ нөгөө үхэлсний үйлдвэрүүдийн нийлэл үн дээрээ ч гэдэг ямар нэг хариуцлага үүлэх юм байгаа юу гээ. А мөн хоёрдугаар асуулт болохоор дээрэс нь яг бас энэ дунд төхөөрөмжийг худалдаж авахд мэдээж хэрэг үнээс гадна санхүүжилттэй асуудал бас нэлээд чухал асуулт байх л та. Тэгэхээр яг энэ 10 их нарийн хөтөлбөрт тухайн тоног төхөөрөмжүүдийг лизингээр өгч байт юм уу? Эсвэл лизингийн хүүдэн хөнгөлт олгоч байт юм? Тиймэрхүү санхүүгийн инструмент уу арга хэрэгсэл орсон юм байгаа юу байхгүй? Ерөн 3 дугаар микрофон боловсчлуун дараа харилцаа. За бодлого төлөлтийн газрын дарга боловсчлуун гайв гişөний асуултанд дэмж хариулъя. Тэр ер нь бол техникийн шинжилэл зөвхөн шин техник тоног төхөөрөмжийг гайл болон нөөтийн албан татвараас чөлөөлөх ийм хуулийн зохицуулт явж байгаа. Тэгэхээр бид нар бол шин техник орж ирснээр дагаад шин технологи нэвтрэх ийм боломж бүрдэж байгаа. За тэгээд шин технологи нэвтрнэ гэдэг бол олон талын ач холбогдолтой. Тухайлбал юм бол хөрснийхөө үржил шимийг одоо муудахгүй сайжруулах, сүүлийн үед дэлхийн нийтээр
хэрэглээд байгаа энэ тэг технологиг нэвтрүүлэх гэдэг олон талын ач холбогдолтой байгаа учраас энэ техникийн шинжилгээг дагаад шинэ технологиуд орж ирэх юм нөхцөл боломж үүднэ гэж ингэж харж байгаа маа. За, усын хурлын гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, үг хэл